Эрдэнэт булганы цахилгаан түгэсүүлжээ төрийн өмчит хувьцаат компани. Эрдэнэт булганы цахилгаан түгэсүүлжээ төрийн өмчит хувьцаат компани нь одоогоос 45 жилийн өмнө бүгд найрамдах Монгол Ард улсын турш эрчим хүчний үйлдвэрийн яамны харьяа төвийн эрчим хүчний системийн Эрдэнэт булганы цахилгаан шугам сүлжээний газар нэртэйгээр анх байгуулагджээ. 2001 онд тухайн үеийн засгийн газрын эрчим хүчний салбарыг арилжааны хэлбэрт шилжүүлэх хувьчлах хөтөлбөрийн хүрээнд Эрдэнэт булганы цахилгаан түгэсүүлжээ төрийн өмчит хувьцаат компани нэртэйгээр өөрчлөн зохион байгуулагдсан байна. Тус төрийн өмчит компани нь өнөөгийн байдлаар Монголын 11 аймгийн 78 сум, 69 багийн 89 мянган гаруй хэрэглэгчдийг цахилгаан эрчим хүчээр хангаж 400 орчим тэрбум төгрөгийн борлуулалт хийдэг. Монгол улсын нийт нутаг дэвсгэрийн 3.1 буюу 385 мянган квадрат километр газар нутагт цахилгаан түгээж байна. Цахилгааныг тасалдалгүй, найдвартай, чанартай түгээх, аюулгүй ажиллагааг ханган, нийгэмдээ хариуцлагатай, хэрэглэгчийн төлөө сэтгэлтэй байх зорилгыг өмнөө тавьсан. Эрдэнэт булганы цахилгаан түгэсүүлжээ төрийн өмчит хувьцаат компани нь өнөөдөр 664 ажилтнтай, булган, ар хангаа, өвөр хангаа, хар хорин гэсэн 4 салбартай бөгөөд Төв нь Орхон аймаг Эрдэнэт хотод байрладаг. Цахилгаан түгээх, цахилгаан эрчим хүчээр зохицуулалттай хангах, 1.4-өөс 35 кВт хүртэлх хүчтлийн цахилгаан дамжуулах агаарын шугам, дэд станцын угсралт, засвар, туршилт, тохируулгын ажил үйлчлэгээ эрхлэх, 1.4-өөс 35 кВт хүчтлийн шугам, дэд станцын техник, эдийн засгийн үндэслэл, зураг төсөл боловсруулах. Монгол улсад хүлээн зөвшөөрөгдсөн загварын 1 ба 3 фазын механик, электрон, импульсийн тоолуур, гүйдлийн трансформаторыг засварлах, тохируулах, худалдах, суйрлуулах тусгай зөвшөөрлүүдийг эзэмшдэг. Цахилгаан эрчим хүч түгээх үйл ажиллагааг 35 кВт-ийн 2284 км агаарын шугам, 6-аас 15 кВт-ийн 2876 км агаарын шугам, 1.4 кВт-ийн 1879.7 км цахилгаан дамжуулах агаарын шугам сүлжээг ашиглан 35, 1.4-өөс 15 кВт-ийн 100 дэд станц, 15-аас 6, 1.4 кВт-ийн 1344 дэд станцаар дамжуулан түгээж байна. Агаарын шугамуд дэд станцуудын аюулгүй ажиллагааг хангах, цахилгааныг найдвартай, тасралтгүй түгээхийн тулд жилд дунджаар 5-аас 10 тэрбум төгрөгийн их болон урсгал засвар, хөрөнгө оруулалтын ажлуудыг төлөвлөгөөтэй хэрэгжүүлдэг. Дэвшилт техник технологитой, чадварлаг хамт олонтой, ихтгэл хүлээлгэн хамтран ажиллагч байгууллага хэрэглэгчдтэй, нийгмийн болон байгаль орчны өмнө хариуцлагатай аж ахуй нэгж байна гэсэн үнэт зүйлтэй Эрдэнэт булганы цахилгаан түгэсүүлжээ төрийн өмчит хувьцаат компани нь орон нутгийн төсөвт жил бүр дунджаар 12.8 тэрбум төгрөгийн татвар төлдөг бол ажилтан ахмад наснуудынхаа нийгмийн асуудлыг шийдвэрлэхэд 2.5 тэрбум гаруй төгрөгийг зориулдаг. Чадварлаг хүний нөөцийг бүрдүүлэхэд анхаарч компани хэмжээнд Монгол улсын зөвлөх инженер 9, мэрэгсэн инженер 13, мэрэгсэн төсөвчин 3 манлайлан ажиллаж байна. Цахилгаан эрчим хүчийг найдвартай, тасалдалгүй, чанартай түгээхийн тулд 82 тээврийн хэрэгсэл ашиглаж байгаагаас технологийн тусгай зориулалттай автомашин 22, суудлын болон хагас ачааны автомашин 60, сум, суурин газруудад өдөр тутмын үйл ажиллагаанд 57 мотоциклийг ашигладаг. Өнгөрсөн хугацаанд Эрдэнэт булганы цахилгаан түгэсүүлжээ төрийн өмчит хувьцаат компани нь Монгол улсын засгийн газар, Дэлхийн банкны хооронд байгуулсан дамжуулан зээлдүүлэх гэрээгээр 16.2 сая Америк долларын санхүүжилтийг авч 1.4 кВт-ийн цахилгаан дамжуулах агаарын шугамын модон тулгууруудыг төмөр бетон тулгуураар солих, агаарын шугамын АС утсыг СИБ утсаар солих, цахилгаан тоолуур, тооцооны хэмжих хэрэгслийг шинэ технологийн ухаалаг тоолуураар сольж, тоолуур нэгтгэлийн хуваарлах самбар шинээр суйрлуулан, борлуулалт, арилжааны автоматжуулсан системийг үйлчлэгээнд нэвтрүүлэх ажлуудыг үр дүнтэй хийж гүйцэтгэлээ. Монгол улсын хөгжлийн суурь болсон энэхүү салбарт хамт олонны хөгжил, орчин үеийн технологиор дэлхийн жишгт хүрнэ гэсэн алсын хараа нь Эрдэнэт булганы цахилгаан түгэсүүлжээ төрийн өмчит хувьцаат компани урт удаан хугацааны хөгжлийн бодлогыг цаашид тодорхойлсоор байна. Эрдэнэт булганы цахилгаан түгэсүүлжээ төрийн өмчит хувьцаат компани